Байна уу? Аа, байна. Аа, сайн байна уу? Алтангэрэл байна уу? Тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? За, баярлалаа. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэнд товчлоогийн онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгийн хайрт найз Оюун Туяагаас нь мэнд товчлоо илгээсэн байгаамаа. А, найзынхаа илгээсэн мэнд товчлоог дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл. Аягүй яг шууган байгаа юм. Аа. Хоёулахны ердөө нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болно. За, тэгвэл найзынхаа илгээсэн мэндчилгээг танд дамжуулж өгье. За. Юуны өмнө хамгийн хайртай найздаа энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргье. Орчлон хорвоод шинэхэн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг найздаа хүргэж байна. Санаа нийлэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад найз бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан тохирлон салахгүй шахам ханьсаад биесээ тушин явдаг найз гэдэг хорвоод ховор олдох эрдэнэ юм аа. Эрдэнэ мэт үнэ цэнтэй сайхан найздаа хайртай шүү. Бүхэл цаг үед хамт байдаг найз гэдэг үгний утга учир нь олсон чамдаа аз жаргал, амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье найздаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гээд а нусан багаяа киноны дуу болох найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, их баярлалаа. Ямар гоё гэнэтийн юм бэ. Хоёулаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За, баярлалаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт найз Алтангэрэлдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан найздаа хязгааргүй хайртай шүү гээд хайрт найз Оюун Туягаас нэлгээсэн мэндчүүлгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болтох юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, наадаа үнэхээр их баярлалаа. Үнэхээр гэнэтийн бэлэг байж чадлаа. Тэгээ үнэхээр насан багын найз минь болохоор одоо толгондоо бас юм хэлж чадахгүй байна. Маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Та хоёрын нөхөрөлт болон таных амьдралд энэ ороогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал наз жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. Баярлалаа, баяртай. Амжилт хүсье та нарт.